Амархан сайн байцгаана уу үзэгчдээ. За цаг үеийн асуудлаар анхаарал татсан сэдвэр ярилцдаг студиэр байршлах нэвтрүүлэг маань эхэлж байна. За энэ удаад манай зочноор National Life амьдралын даатгалын компани дэд захирал Инх Тунгалаг өргөдөн орчиж байна. Өрөө мөндөргөө. Сайн байна. Тэгэхээр сүүлийн үед манай улсын даатгалын тогтолцоо бүтээгт хөгжлөгийг их хурдтай хөгжиж байна. Харин танай компаниуд бол National Life даатгалын компаниуд энэ амьдралын даатгал гэдгийг зүйлийн анхдагч болсон. Тэгэхээр хоёул эхлээд амьдралын даатгал гэж юу юм тийм ээ? Бусад даатгалын төрлөөс юугаараа ялгаатай юм гэдгээс яриагаа эхлэх нь бас зүйтэй байх гэж байна. За тэгээ. Ер нь даатгал гэхээр бид нар бүгдээрээ мэднэ тийм хүний амьдралд одоо таагүй үйл явдал, гинти эрсдэл зовлон тохиолдсон үед тухайн хүний санхүүгийн эрсдлийг хамгаалах үндсэн зорилготой байдаг тийм ээ. А манай даатгал бол хөгжүүлсэн даатгал болоод ерөнхийдөө эд хөрөнгийн даатгал тэгээд нэлийн төлхөө хөгжиж ирсэн. За тэрнээс гадна гинти осты улмаас хүний амь насанд эрсдэл учруул яах вэ гэдэг тал дээр манай даатгалын түүх бол ер нь тэр зарчим дээр ихэвчлэн одоо тулгуурлаж явсан байдаг. А манай компани байгуулагдсан 2007 онд байгуулагдсанаас хойш бол яг хүний амь нас эрүүл мэндтэй холбоотой даатгал гэдэг амьдралын даатгал гэдэг ойлголт Монгол улсын даатгалын салбар шинээр орж ирсэн байгаа. За энэ маань ямар онцлог ялгаатай юм бэ гэхэлээр одоо эд хөрөнгө одоо жолоочийн хариуцлага ч юм уу машин тэрэг даатгахгүй зөвхөн хүний амьнаас эрүүл мэндтэй холбоотой даатгал хийдэг. Тэгэхээр хүний амьдралын сайн сайхныг даатганал гэж ойлгож байна. Тэг ерөнхий утгаараа. А тэгээд дотор нь ингээд залгаа ялгаа зааг нь хэлвэл маш олон юм хэлж болно л доо. Өөрөөр хэлэх юм бол одоо урт хугацааны даатгалыг эрхэлдэг компани болж таарж байгаа юм. Тэгэхээр хүний амьдрал маань өөрөө урт хугацааны турш үргэлжлдэг амьдрал төр амьдралын явцад бол одоо өвдөх, зовох, гэмтэж, бүртгэс хөвчлүүлээ, сургууль соёлд орох, орон суустай болох, за тэтгэврт гараад одоо нас өндөр болсон өнө тэтгэврийн авах хэрэг энэ маш олон үйл явдал тохиолдог тийм ээ. Тэр болгонд би болгонд одоо үүсэх санхүүгийн хүндрэлээс хамгаалдаг юм даатгал байгаа. Ерхий утгаараа. Нэрээ бодоод байсан чи бид нар одоо юу гэдэг орон гэрээ ч гэх юм уу машин тэрэг ч гэх юм ингээ даатгуулалаа гэдэг тийм ээ. Эрслээ хамгаалахыг мэдээд байдаг. Тэгсэмсэл амьдрал дээр болохоор одоо энэ нийгмийн хамгийн үнэт зүйл хүн л гэж яриад байдаг тийм ээ. Гэтэл энэ үнэтэй зүйлээ тэр болгон даатгуулж сураагүй байсан байх шүү дээ. Одоо бол энэ ойлголт бол бас нилээд одоо хүмүүст хурж эхэлж явах шиг байна. Ер нь бол тийм баялагийг ердийнхөө даатгал даатгуулъя. Баялаг бүтээгчийг амьдралын даатгал даатгуулъя гэдэг тийм концепц явагдаг тийм ээ. Тийм яг нь. Хурдтайч гэдэг юм одоо их тийм төвлөрсөн тийм цаг үед бид нар их амьдарч юм л да. Тэр хэрэгээ магадгүй хүнд өөрт нь учрах эрсдэл бас их байна тийм ээ. Амьдрах орчны байдлаас шалтгаалаад ч байдаг юм уу. А тэгэл янз янзын асуудал амьдрал олон л байна шүү дээ. Тэгэл амьдралын даатгал дотор одоо би бас танаа энэ бүтээгт үйлчлэгээд ингээд танилцчихсэн чинь олон янз их байна. Миний гэр бүл гэж байна. Манай хамт олон гэж байна. Тэтгэврийн даатгал гэж байна. Жишээ нь тэтгэврийн даатгалын талаар илүү тодруулаад өгөөч. Уг нь бид нар одоо ингээд нийгмийн даатгалын шимтгэл төлөө тийм ээ. Ирээдүйд авах тэтгэврээ бас хөрөнгөлүүлж байгаа. А гэхдээ нийгмийн даатгалын шимтгэл хөрөнгөлүүлдэггүй төлдөг хүмүүс бас байна шүү дээ. А эсвэл төлж байгаа ч гэсэн би ирээдүйд бас ахиул тэтгэр тэтгэмж авах хүнс гэсэн уусууд байна. Тэгэхээр энэ тал дээр бас ойлголт өгч. Жишээ нь тэтгэврийн даатгал гэж юу байна? Амьдралын даатгалд бол үндсэн 5 төрлийн даатгалын төрөл байгаа. Дотроо бол маш олон бүтээгдэхүүн болоод задарна л да. Төрөвний хэлдэг миний гэр бүл, миний хамт олон гэдэг даатгалуудыг товчхон товчхон дурдчих тийм ээ. Тэр даатгал болохоор одоо өрхийн гişүүн одоо магадгүй одоо өрхийн тэргүүн ч юм уу тийм ямар нэгэн байдлаар өвдөж зовох ч юм уу одоо ямар нэгэн эрслээс болоод юм уу өвчнөр залгуу байдлаар амьнасаа алдлаа гэхэд ар эрдэнэ санхүүгийн хүндрэл учраас тийм ээ тэр хүний олж исэн орлого бол гэр бүлт нь хэрэгтэй байсан байж таарна тийм үү тэгвэл тэр үед нь туслах санхүүгийн үйлчлэгийг үзүүлж байгаа юм. За миний хамт олон даатгал ихлээр ажил олгогч нь ажилтнуудаа үндсэн үүсгээр даатгчдаг даатгал байгаа юм. Бас л одоо санхүүгийн хүндрэлээс хамгаалах тухайн хүн ажилгүй болохоор орлогогүй болж таарна тийм ээ. Тэр үед нь бол даатгалаас мөнгөний төлөөд тэр хүнийг хэрэгтэй эмчилгээгээр нь өмчлөгийн үрсгээр нь хангах зорилготой. За мөн олон улсын хэмжээнд үйлчлэх эрүүл мэндийн даатгал бас манай компани үндсэн бүтээгдэхүүний нэг байгаа. Энэ болох дээр манай Монголд эмчлэгдэх боломжгүй юм уу эсвэл манай даатгуулагч өөрөө хүсээд гадаад аль нэг орнд одоо эмчилгээ үрсгээ авъя гэж хүсэх юм бол одоо эмчлэг гарсан бүх зардал нь бол манай компаниг төлөгдөн гэсэн үг. За тавчмандаа юм. За тэтгэврийн даатгал бол нийгмийн даатгалаас нэлээд олон зарчмын ялгаатай. За иргэн хүмүүс маань одоо манай нийгмийн даатгал чинь жишээлбэл яг ингээд харьцуулаад ярих юм бол тасралтгүй байх ёстой. Тасралтгүй 10-15 жил, 20 жил төлсөн байж бид нар үндсэн тэтгэврийг авдаг тийм ээ. За 10 жил дор төлсөн байж хувь тэнцвэрсэн тэтгэврийг яригддаг. А тэгвэл манай даатгал бол хүн 5 жил төлөөд тэтгэртэй гарч болно. 10 жил ч болно. Дунд нь одоо хэчнээн жил завсарсан байж болно. За тэр үеийнхэл одоо боломжтой үедээ зөвхөн мөнгөө төлөөд явдаг ч болно. Явчих нь ихлээр тухайн хүний мөнгө бол нэр дээр нь ингээ хоримтлогдоод дансанд үүсцэн байж идэг. А тэгэхээр тэр хүн хэзээ боломжтой үедээ мөнгө өргөжлөлөө төлөх боломжтой. За үйлчлэгээ авах үйлчлэгийн хувьд ихлээр
За тэтгэврт гарахаас өмнө юм уу? Тэтгэврт гарах нэг хоёр жилийн өмнө юм уу? Сүлд тэтгэврээ авч байгаад те. Нөгөө хүн чи одоо юу гэдэг 25 30 наснаасаа ч юм уу 35 наснаасаа хойш маш их хэмжээний мөнгө хөрөмтлүүлсэн байгаа шүү дээ. Сар бүр цалингаас хөрөмтлүүлсэн байдаг те. А бид нар нийгмийн даатгалын тэтгэврт хөрөмтлүүлсэн бол тэтгэврт гараад 1-2 жил амьдраад одоо насан үед болоход тухайн хүнд бол нөгөө олон жил 20 30 жил үлсэн хөрөмтлөлмээр тэгээд нийтийн санд ороод өнгөрдөг тийм ээ. А манай даатгалын үед бол тухайн хүний нэр дээр хэдэн төгрөгийн хөрөмтөл үүссэн бэ? Тэр нь бол ар гэрт нь өв болж очдог онцлог ялгаатай. За тэрнээс гадна одоо тэтгэврт гарахаас өмнө хүн хэрэг хүсээд даатгалынхаа гэрээг цуцлах юм бол тэтгэврээ тэтгэврт авахсан мөнгөө бөөнд нь авах боломжтой. За бас нэг давуу тал байгаа. Тэр нь юу юм бэ гэхэлэр тэтгэврт гарах наснаасаа өмнө одоо 60 хүрэхээсээ 55 хүрэхээсээ өмнө нөгөө хүмүүс 30 40 наснда 50 одоо юу гэдгийг хэдэн 100 сая төгрөг хөрөмтлүүлнэ гэдэг даатгалаа хийж явж байгаад нас арах юм бол тэр хүний одоо тухайн үед 2 жил, 5 жил, 10 жил хөрөмтлөнг хөрөмтлүүлсэн байхаас хамаарахгүйгээр тий. Жишээлхэн бол 2 жил хөрөмтлүүлсэн хүн бол одоо юу гэдэг нэг 2 сая төгрөг хөрөмтлүүлсэн байцсан л гэж таарна шүү дээ тий. Гэхдээ нөгөө хүмүүс маань 60 хүрээд би одоо тэрнээс хойш сая сая төгрөг төртөө авна. За 60 хүрээд миний хөрөмтлөл нэг 100 сая болох юм байна ч гэдэг юм уу. Тим тооцоол хийцэн байж байгаа тий. Тэгэхээр бид нар 2 жил хүн 2 сая төгрөг хөрөмтлүүлсэн ч байсан гэсэн тухайн хүний амь насанд эрсэл учрах юм бол тэр ирээдүйд хөрөмтлөгдөх байсан ч төртөнд зөвлөгдөхсөн бүх мөнгийг ар гэрт нь бас өв болгож үлддэг гэх давуу тал таа. Төрөөс хувийн хөвчлөх юм байна төрүүлж алхдаг гэдэг л сайн ярина. Бас ч ойлгогч л да. Одоо бид нэр яг одоо амьдрал байдаг л тийм зовлон шүү дээ. Ингээ насараад нийгмийн даатгалын шимтгэл төрж төрчл бурхан болчоор нөгөө хөрөмтлөл маань нийтийн санд орчдөг тийм ээ. Тэгэд энийг л бас өөрчлөхгүй нөгөө хамтын тэтгэврийн хууль мүүл гэл ингээ санаачлал баталж чадахгүй ингээд яваад байна шүү дээ. А тэгвэл танаа даатгалд хамрагдсанаар бол одоо энийг аль хэзээ нэг төрүүлээ шийдсэн байна. Ар гэрт нөгөө хөрөмтлөл маань үрж очих нь тийм ээ. Тэрүүгээрээ бол давуу талтай нэгдүгээр. А хоёрдугаарс нөгөө ямарваа нэг эрсдэл байхгүй байна. Одоо өгөхөө байхгүй гэсэн. Тийм, тийм боломжтой байхгүй гэсэн. Тэг нийгмийн даатгалын тэтгэвэр маань өөрөө үндсэн концепцээр болвол иргэдийн яг суур хэрэгцээг хангах зорилттой байдаг. Тэрнээс үүш одоо хүний хүссэн хэмжээг ер нь шилжих юм бол би 60 хүрээ тэтгэврт гарсныхаа дараа би яг одоо амжирч байгаа шиг цалин авъя, 2 сая 3 саяг авъя гэдэг концепц байдгүй. Ерөнхий концепц нь тий зөвхөн иргэдийн наацхан амьдралын хэрэгцээг хангах зорилттой байдаг. А тэр нийгмийн даатгалын дутууг юм уу эсвэл дулмгийг нөхөх даатгал бол яг арилжааны даатгал боيو амьдралын даатгалын үйлчлэгээ гэдэг. Нэмэлт тэтгэврийн даатгал гэсэн үг тий. Өнөөдөр тийм. За нөгөө миний хамт олон гэсэн даатгалын төрөл шүү дээ. Одоо шинэ өнөөдөр компаниуд өндөр мэдлэгтэй, чадвартай тийм хүний нөөц, тийм боловс үүсгэний ирэл татсан байдаг тийм ээ. Одоо тэгэл голцоо амлж байгаа юм нь одоо байр орон байраар хангаж гэдэг юм уу тийм ээ. Одоо ингээд мэдлэг бол усралаа дээшлүүлэх чинь дэмжинэ гэж байдаг. А жоохон зах зээлээ төрүүлээ мэдрээд харж чадж байгаа компани бол бас одоо тухайн ажилтны амьдралын энэ даатгалд хамруулчих нь байна шүү дээ тийм ээ. Тэгэхэд бол нөгөө хүнд бол би баталгаатай тийм ээ. Гэхдээ юмийг ажилт би ажил төрлөө хийж байгаад янз бүрийн асуудал боллоо гэхэд бол бас эргээд ар гэрт маань боломж дэмжлэг үзүүлэх юмаа шүү. Нийгмийн халамж хамгаалал очно. За тэрнээс гадна бас нэг чухал юм байна. Хоригдлын даатгал гэдэг үйлчлэгээ бас Монголд манай амьдралын даатгалтай цуг орж ирсэн анхны даатгалын шинэлэг бүтээгдэхүүн байна. Тэгэхээр одоо үн цэнтэй ажилтнаа алдахгүй юмсан гэсэн ажилтнаа бид нэг удаа нэг байр юм уу нэг удаа үнэтэй машин авч өгөөд тэр хүн маань нэг 2 жил 3 жил тогтно тэгээд тэр хүн чинь өшөө хэрэгцээ гараад ирэхтэй тий. Тэгээд яваад өгөх магадлалтай. Тийм учраас амьдралын даатгалын хоригдлыг үүсгэдэг даатгалаар хамгаалах бас боломжтой. Тэр нь ихээр одоо тухайн хүний нэр дээр одоо сар бүр ч юм уу ингээ хоригдл үүсээ яваад байна. Тэр нь байгууллага төлөх нь шүү дээ тий. Тэгээ тэр хүн тэрийг дараад нь хэдэн жилийн гэрээтэй юм тэрний ха дараа өөрийнхөө хэрэгтэй юм зарцуулах боломжтой тий. Тийм хоригдл үүсгэдэг даатгал бол бас хүмүүсийг татах их хөшүүрэг болж өгнө гэдэг. Наадах чи бас их чухал юм байна тий. Өвчин зовлон гэдэг бол бас хилж ирэхгүй ирж ирдэг гэж ярьдаг шүү дээ бид нар тий. Одоо ингээ л залуу сайхан ирч хүчтэй байгаа дээр бол хүн одоо юу гэдэг юм мөнгө төгрөг ид байлиг бол олж болж байна. Хожим юу ч сарах юм билий мэдэхгүй шүү дээ. Олон сайхан хүмүүс өнөөдөр харамсалтай нэ янз бүрийн одоо хорт авдарч гэдэг юм уу янз бүрийн өвчин зовлон бол их нэмэгдэж шүү дээ тийм ээ. Нэг л өдөр ажиллая гэж явж итэл айх төр хүнд өвчин цусцсан байж байгаа. За тэдэн сая төгрөгний тэдэн 100 сая төгрөгний эмчилгээ хийхгүй бол болохгүй нэ гэдэг. Тэрийгэ хүчрэх хөрөмтлөө бид нэр хөрөмтлүүлж байж чадсан байдаг л үгүй л үгээд асуудал тулгардаг. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалч бол бас энэ л үг хэглэж байгаа байх. Тэгж байгаа тийм. Эрүүл мэндийн даатгал бол дотоодынхаа мэдээж бүх эмнэлэгт үйлчлэн тэрнээс гадна гадаадын эмнэлгүүдэд бас үйлчлэх зохицуулалттай байж байгаа. Тэгэхээр одоо бидний нөгөө хэлдэг хүнд өвчин тусаад мэс заслын зардал шаардлагатай болох ч юм уу заавал гадаад эмчилгээ шаардлагатай том том одоо хорт тавдрууд янз бүрийн нурууны том хагалгаанууд гэдэг юм уу янз бүрийн манайхаас авсан тохиолдлууд тэрэлдэ. Тийм тохиолдолд бид нэр тухайн эмнэлэгтэн холбоо бариад шууд одоо дайрект биелэл хийж болно. Эсвэл одоо даатгалч мань хүсвэл өөрөө ихэж төлчөөд ирээд манайхаар мөнгөд гаргуулж болно. Эсвэл шууд эмнэлэгтэн бид нар харьцаад мөнгөний төлөх боломжтой тийм байдаг. Тэрнээс гадна тэр эмнэлгүүдийг одоо бид нар олж их үйлчлэгээ бас явуулдаг. Цаочрыг авах дугаар авах тий. Тэр үсгийг хүртэл хийдэг байна. Өнөө цагт ч одоо нөгөө дэлхийн автгай болсон гэдэг шиг бид нар
бас одоо хаа сайг бол ингээл амардаг аяллаар явдаг бас болч л дээ тийм ээ. Гадаадад явж байгаа одоо өвдөж зоввол яах вэ гэсэн бас нэг асуудал байдаг тийм ээ. Тэгвэл аяллийн ч гэдэг юм уу гадаадад байж хахад одоо хэрвээ даатгалтай байсан бол тэгээ тэндээ үйлчлэгээ авчих тийм боломж нөхцлүүд байгаа юм. Болно шүү дээ. Одоо манай эрүүл мэндийн даатгалт юм уу амь насны даатгалт хамрагдсан хүн бол гадаадад байх дотоод байх нь үл хамааран хаана л явж байгаа тэр эрүүл мэндийн гэмтсэн бэрхцээ янз бүрийн тохиолдол болно. Тэр тохиолдолд үйлчлэгээ авах боломжтой. Бүр нөгөө даваа тал нь болчихж байгаа. Тэрнээс гадна бас интернэшнл соосын үйлчлэгээ байдаг. Одоо гадаадад хүн явж байгаа янз бүрийн байдлаар гинтийн гэмтэл бэртэл орох одоо жирийн одоо юнгийн эмнэлэг амбулатор очих боломжгүй те. Тийм газар одоо янз бүрийн ашилтгаанаар өвдөх зовох юм уу? Гэнэж бүрдсэн тохиолдол интернэшнл SOS-ийн тэг бүхэл үйлчлэгээ тэр одоо онцгой шуурдан шуурхах одоо үйлчлэг өгт юм бас үйлчлэгээ бас манад байдаг. Тэр бол одоо шаарлалтад эмнэлгийн тусламж үзүүлэн хамгийн ойрхон байгаа эмнэлэгт хүргэхтэй. За бүр шаарлалтад гэж үзэх юм бол нутаг буцаах зарлал нь хүртэл таадаг тийм үйлчлэгээ бас байгаа. Амьдралын даатгал даатгуула за ингээ хөрөнгөлөх хүн үүсгэж байна. Эсвэл одоо хүмүүс нөгөө сонголт янз бүрлөө шүү дээ. Зарим нь бол банкнд ингээ хадгаламжинд мөнгөө ингээд хадгалуулдаг тийм ээ зүгээр. Гол ялгаа нь юу байдгийг жишээ нь танаа энэ даатгалын давуу тал нь юу вэ? Банкд мөнгө хадгалуулснаас илүү юм. Аа. За мэдээж хоримтлал гэж ярихаар бид нар банкыг л мэднэ тийм ээ. Банкнд л хоримтлал үүсэх гэж банкны хадгаламж хийдэг. Аа банкны хадгаламж маань өөрөө хамгийн дээд нь 2 жил за одоо магадгүй цөөхөн тохиолдолд 3 жилийн хугацаатай байдаг. Тэгэхээр тэр банк маань өөрөө 2 жил 3 жилийн хугацаанд хүн амлаж байна л гэсэн үг. Аа буцаад тэрнээс урт хугацаанд бол тэр банк эрсдлийг тооцоолох боломжгүй байна л да чадахгүй ч байх боломжгүй байна гэсэн үг тийм. Аа манайх бол актуар тооцоол гэдэг юм дээр явдаг. Тэ одоо яг эконометрикс математик тэр янз бүрийн эдийн засгийн аргаар тооцоолсон тэр актуар тооцоол дээр бүх тооцоол явдаг учраас урт хугацаанд хүн хүүч байх одоо үйлчлэгийг амладаг гэсэн үг тийм. Гэтэ хүүгээр бас өсөн шүү дээ мөнгө шиг байдаг нэгэн төв байж байгаа хөрөнгө оруулалтанд орж байгаа юм чи өсөн. За тэрнээс гадна бас энэ одоо бид нар сая дандаа хүн талаас ачлал бүтэл нь ярьлаа тийм ээ. Тэрнээс гадна нийгмийн асар их ачлал бүтэлтэй. За амьдралын даатгалын компанид мөнгө хөрөмтлөгч нь иргэд ингээ хөрөмтлөл үүсгэж чинь банкнд бас хөрөмтлөл үүсгэж чинь тийм. Банкны хадгаламж бол иргэд зээлэр хөрөнгө оруулалтанд явж байгаа гэдэг тийм ээ. Амьдралын даатгал бол маш олон салбарлуу хөрөнгө оруулалт хийх боломжтой. Тэр тэнд үүссэн хөрөнгөөр. Жишээлхэн бол одоо урт хугацааны янз бүрийн санхүүжилтүүд, моргажийн зах зээлийг санхүүжүүлэх, за одоо улс оронд хэрэгтэй байгаа дэд хүчтэй салбаруудыг санхүүжүүлэх тийм санхүүжилтэнд бас амьдралын даатгалын хөрөнгийг ашиглах тийм тохиолдол дэлхийн маш олон оронд жижиг болцсон. Ер нь бол тэр лиз амьдралын даатгалын бизнесгүйгээр амдэрлийн даатгалгүйгээр одоо тэр моргэж бараг байхгүй шахуу тийм ойлголттой болсон байдаг л да. Манай орнд манайд болохоор одоо урт хугацааны санхүүжилт шаардсан одоо төсөл хөтөлбөрийн хэрэгжүүлэхээр урт хугацааны тэр хөрөнгийг гаргаж чадах бизнесийн байгууллага юм уу төр засгийн мөнгө хэрэгтэй болчтой. Тэгээд бид тэр мөнгийг босгоход бол амдэрлийн даатгал хамгийн чухал үүрэг гүйцэтгэдэг. Тийә өөр нэг сонирхож асуух гэж байгаа зүйл бол банкнд одоо бид жишээ нь хадгаламж нээлэх гэдэг бол сонголт нь юу байдаг вэ гэхээр би төгрөгийн хадгаламжтай байх уу? Эсвэл одоо долларын гэдэг юм гадаад валютын хадгаламжтай байх уу гэдэг. Ингээ сонгодог шүү дээ. Тэрүүн шиг би одоо даатгалын хураамж маань тийм ээ. Одоо Монгол төгрөгөөр хийж чинь эсвэл сонголт байна уу? Одоо ам доллараар хийж болж гэнэ үү? Ягаад би энийг хилээд байна вэ гэхээр ялангуяа одоо энэ валютын шахтар хилвэлжлээ шүү дээ. Эдийн засгийн ямар нэгэн өрнөлөөгөр. Жишээ нь одоо банкны төгрөгийн хадгаламжтай байсан хүмүүс бол ингээ нэг хадгаламж нь 20-30% чинь болчихлоо тийм ээ. Юу нэг хадгаламжийнхаа үг авах юм байна. Тэгэхээр даатгал Одоо тийм ээ юугаар даатгах вэ? Одоо жишээ нь би эрслээ баг тооцоод валютаар хадгалуулъя, даатглаа байршуулъя, даатгуулъя гэхэд бол тийм боломж нэг байна. За нөгөө нэг юу аа штэ. Монгол улс төрхөд төвчдөр явж байгаа бүх ажлын үйлчлэгээ төгөргөөр илэрхийлэгдэнэ гэсэн нэг хууль байж тээ. Тэрийг ер нь маань санхүүгийн цэцлэгийн хороноос барьдаг. Ер нь тийм байх ёстой гэсэн шаардлагыг тавьдаг л да. Гэхдээ урт хугацааны бизнесийн хувьд бол энэ зэрэгж харах ёстой асуудал. За хүн одоо хэрвээ да би зөвхөн валютаар хиймэр байна гэвэл тухайн өдрийнхээ валютаар манай төлнө. Бид нэр тэрийг валютаар одоо хадгаламжнас ч юм уу валютаар өсгөх бодлого барина. Тэгэхээр яг тухайн үед нь одоо жилийн дараа нөгөө хүн чинь сар бүр юм уу жил болгонд хурамжаа төлж байгаа шүү дээ. Тухайн үеийнхээ валютын ханшаар мөнгө хийгээд ахтал тэгээд валютаар өсөж байгаа тайлбар хадгалагдана гэсэн үг тийм. Гадны орнуудад иргэдээ сурамтлан бүрдүүлэхэд ер нь хэр анхаардаг юм болоо тийм бид нар бол одоо энэ бол бас ингээ шин тотом учраас бол одоо л суралцаж эхэлж байна шүү дээ тийм гадны орнуудын жишг байгаа учраас олон улсад энэ маань өөр танигдцсан тэндээ хүлэн зөвшөөрөгдсөн нутагшсан тийм ээ бүр ингээ хөгжцсэн учраас манад нэвтэрч юм гэж ойлгож байна шүү дээ одоо бүр одоо өндөр өгцсөн орнуудыг жишээ татаад чигэл ямар ямар орно Тийм зөндөө бол орон байна л да. Одоо амьдралын даатгалыг яагаад төрөөснө юм уу? Улсаас нь дэмжиж өгдөг юм бэ гэхэлэр түрүүн нөгөө хэлсэнчлэн олон нийгмийн асуудлыг шийдвэрлэх олон юм
гарцод руу ингээд гарцсан байдаг. Олон нийгмийн асуудал руу холбогдчихдаг болчихвол төрөөсөн дэмждэг тохиолдол бол маш их байж байна. Жишээлхэн бол Тайландд гэхэд одоо хэрвээ та амьдралын даатгал хоригдлыг үүсгэх юм бол эхний 5 жил нь татвар чамаас авахгүй гэдэг хөнгөлт байж гэдэг. Энэ бол маш том хөнгөлт болдог. За яг энэнтэй холбоотлоод төлөхөд тэр ер нь татварын бодлогоор нь дэмждэг юм жишээ их байдаг л да. Татварыг авдаг юм, авдггүй хөнгөлдөг юм уу эсвэл татварыг хойшлуулж авдаг жишээ их байдаг. Тэгэхээр одоо ийм байгаа байхгүй. Одоо манай нийгмийн тол бид нар цалин авлаа өнөөдөр. Цалингаасаа нийгмийн даатгал төлдөг, татвараа төлдөг тийм ээ. Татвар нийгмийн даатгалыг төлсний дараа бид нар үлдсэн цалингаас татвараа авдаг шээ. Тэгэхээр манай нийгмийн даатгал бол татвар төлөөлөгч юм тийм ээ. Нийгмийн даатгалт нь юу гэдэм бэ гэхэл эрүүл мэндийн даатгал, тэтгэврийн даатгал гэх мэт даатгал гэдэг. Яг манай даатгал шин чанарын хувьд адилхан байна тийм ээ. Тэр хүнийг яагаад татвараа төлөөлөд байгаа юм гэхэл тэр хүн ирээдүйдээ өөртөө хөрөнгө оруулалт хийж гин тий ирээдүйнхээ амьдралыг өөрөө гартаа авчна гэдэг утгаар тэгвэл амьдралын татвар ерөөс яг энэ нэг тал ерөөсөө яг л яаж аль талаас нь чарсан яг л нэг өнцгөр харагдана. Тийм учраас энийг ч гэсэн татвараар хөнгөлөх бодлого барих нэг зүв байгаа юмс тий. За Америкт ихэд жишээлбэл за ингээс бас нэг юм гэдэм бэ. Одоо янз бүрийн одоо амьдралын даатгал чинь боловсруулалтын даатгал, орон сууцны даатгал, төрийн даатгал гэдэг ингээд дотор нь нэг хоригдлыг үүсгэж байгаа даатгалууд чинь хооронд нь ингээд зорилт болгоцсон тий. Жишээлх юм бол Америкт та хүүхдийнхээ одоо ирээдүйн боловсролтой зориулж амьдралын даатгалд даатгуулах юм болов уу те одоо юу яа татварын хөнгөлт үзүүлнэ. Жил бүр тэр хүүхдийг төрөөс нь одоо тодорхой хувийг төрөөс төлөх жишээний байдаг. Канадад бол татварыг хойшлуулж авдаг те. Татвар төлөх мөнгөө хүн хоригдлуулаад яваад байх тухай үед өсөөд дараад нь хоригдлоо буцаагаад авах үед нь татварыг суутгадаг юм уу те. Өөрөөр хэлбэл төрийн ачааг их хөнгөлж байгаа. Хөнгөлж шүү дээ. Өөрөөр нөгөө эргээд нийгмийн хамгааллын чанартай учраас. Одоо нэг чухал зүйл бол хүн болгон л гэдэг үр хүүхдээ гайгүй боловсролыг зөвшөөрч юмсан. Гайгүй сургууль суулгах юмсан гэж боддог тийм ээ. Гэтэл нөгөө хүүхдний яг насан турш сургууль суудаг дээр эртэл сургалтын төлбөр одоо гадаад гайгүй сургууль сургаж гэхэд одоо ямар шүү хэмжээнд байгаа байлээ тийм бид нар тэр хэмжээний өрөмтөлтэй байж чадчих дээ үгүй юу гэдэг. Тэгвэл одооноос хүүхдээ баг байхаас нь одоо тэр сургалтын даатгал тийм даатгал гэж байна шүү дээ сургалтын төлбөрийн тийм ээ тэр үйлчлэгээ шинэ танах нэвтрүүлсэн байгаа нэвтрүүлсэн байгаа бид нар тэрийг 2010 онд тусгай зөвшөөрлө авсан санхүүгийн зөвлөх хороноостын хэрэгжүүлж явж байгаа одоо бас сая зүгээр дашрамт хэлэхэд 4 сард ерөнхий сайдын нэг зөвхөрмж гарсан ажлын хэсэг байгуулагдсан сургалтын даатгалын сан байгуулах нөхцөл боломжийг судлах санал дүгнэлт гаргах гэх төрийн байгууллага болон хувийн эмчилгээ хамтарсан бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг гарцаад судалгаа хийж байгаа л да тийм дүн нь бол дүгнэлт нь арай гараагүй 6 сартаа багтаад гарах байх. Тэгэхээр одоо бас л нөгөө олон улсын шиг ойлгох ойртуулах үүднээс тийм. Жишээлбэл Беларусь яг тийм Стравита гэдэг даатгалын компанид Деско Страховани гэдэг даатгалын бүтээгдэхүүн байдаг. Тэрэнд нь бол одоо төр бас дэмжлэг үзүүлдэг тийм. Иргэн одоо иргэн өөрөө хүүхдийнхээ төлөө мөнгө хийх юм бол тэрний тодорхой төр бас гаргадаг тийм. Тэгэхээр энэ чинь нэг талаасаа бол хоригдлын үүсгэхийн дэмжээтийн сургалтын дэмжээд байгаа. Нөгөө талаасаа бас нөгөө тэр мөнгө хоригдлогддог шүү дээ. Тэнд чинь маш олон хүний хүүхдийн мөнгө хоригдлогдно тийм. Тэр мөнгийг төр өөрөө менежмент хийх бас боломж үүсчихэж байгаа байхгүй тий. Одоо энэ манай жишээлх юм бол станц барих ч юм уу, төмөр зам яах, одоо өвшөө ямар том том төслүүд байна, маш олон том төслүүд байдаг. Тэр их хэрэгжүүлэхэд мөнгө хэрэгтэй болдог. Мөнгө дотоодынхаа зах зээлээс босгох шаардлагатай шүү дээ. Уг нь тэгжээд бид нар мөнгөний урсгал маш сайхан болно тий. Гэтэл дандаа гадаадаас одоо мөнгө хайх ч юм уу, өр тавих гэдэл шүмжлэл өртдөг тийм ээ. Тэгвэл одоо амьдралын даатгалын энэ тэр үүсэж байгаа маш их хөрөмтлөлийн сангаар дотоодын санхүүжилтийг хийх боломжтой гэсэн үг тий. Тий, хараа үгээр хэлэх юм бол бид нар одоо юу гэдэг хүмүүс одоо юу банкнд итгэхгүй ч юм ингээ гэрте хадгалаад байгаа мөнгө төгрөгийг далд итгэн засгал гэж ярьдаг л тийм ээ. Одоо ингээ гэрте хадгалаад гэтэл даатгалын тогтолцоо маань төгөлдөржөөд ирэхээр хүмүүс нэгдүгээрт ингээд ирээдүйн баталгаа та нийгмийн хамгаалалт баталгаа та болж байна. Хоёрдугаарт нөгөө эрсдлээс хамгаалагдж байгаа учраас дээр нь нийгэм өөрөө их бас их хариуцлагатай болж ирж байна шүү дээ, тийм ээ. Одоо юу гэдэг нь жишээ нь одоо тэр сургалтын төлбөрийн даатгал төвхөртэй даатгуулж байгаа хүмүүс болвол нэг болжилгүй сар болгоно нэг хэдэн төгрөг цааш нь тийш хийгээд байх гэж бодсон шүү дээ, тийм ээ. Ялангуяа төр дэмжээд их юм бол бүрэлт хийгээ шүү дээ тэр чинь, тийм. Өнөөдөр банкнд 100 сая төгрөгөөс дээш хадгаламжтай хүмүүс болвол ингээд төр татвар аваад байдаг, тийм ээ. Даатгалаас тийм татвар шимтгэл манайх авж байгаа ямар үед юм бол тийм даатгалын хурам гэж хүн төлөөд авахтаа нөхөн төлбөр гэж гарна тий тэр хүн төгч байгаа мөнгө тэрнээс бол татвар ямар нэгэн татвар авахгүй гэдэг зөвцөлттэй тэгэхээр энэ даатгал чинь давуу тал байхгүй тий а гэхдээ хүн мөнгө өгөхдөө бол татвар төлснийхээ дараах мөнгөөс өгөөд байгаа шүү дээ одоо тэгэхээр амьдралын даатгалд мөнгөө төлж байгаа ялангуяа хурамтлал үүсэх ирээдүйнхээ сайн сайн төлөө төвтөртэй ч юм уу зориулж байгаа тэр мөнгөнөөс бол татвар авахгүйгээр л төлдөг тэр компанид даатгалын орлого болгодог баймаар байгаа хөөе. Орлого ч яхаад санд нь сан үсгэдэг тийм ээ. Ягаад гэвэл нөгөө төрүүний хилсэнчлэн хэн иргэн өөрийнхөө ирээдүйг өөрөө гарт авчина. Нийгмийн ачааллыг хөнгөлж байна л гэсэн үг шүү дээ тийм ээ. Ерөөсө зах зээлийн хэмжээлэг эдийн засгийн тогтолцоонд бол
нэг талд бол ингээд банк даатгалын тохиолдол засвар хүчтэй байх хэрэгтэй юм билий. Нөгөө талд нь хөрөнгийн зах зээл. Тэгэхээр манайд бол хөрөнгийн зах зээл бол их суул өгчлөлтэй байна. Даатгалын салбар бол бас харьцангуй гайгүй бас ингээд өгч дивч нь. Тэгээ хөл тогтогчд анхаарах зүйл нь энэ байл та. Дэмжиж өгөх талын тэрийн хөшүүрэг бол бас энэ тал дээр байх хэрэгтэй юм шиг байна. Тийм. Одоо тэр хөрөнгийн зах зээлийн хөгжилд энэ амдирдлын даатгалын компани тэр хуримтлалын сан чинь бас их том үр гүйцэтгэдэг. Тийм. Хөрөнгийн зах зээлийн хөгжил за тэгэл одоо жишээ нь бол тэр нөгөө их үүссэн байгаа хуримтлалын мөнгөөр чинь янз бүрийн хөрөнгө оруулалтанд хийнэчтэй тий одоо хувьцаа авалтаж авах юу гэдэг тэр гадаадтуудын хөрөнгийн зах зээл дээр арилжчих тий тэгэхээр хөрөнгийн зах зээл бол тэр дагаад бас хөгждөг тийм дагуу талтай л да. Танай компанийн хувьд одоо шинэ урт хугацааны төсөл санхүүжүүлэх боломж нь одоо тэр чадамж нь ямар байна? Тий яг хуу дэд бүтцийн салбарт хөрөнгө оруулалт хийх одоо тэр чинь нэлээх хэмжээний мөнгө хэрэгтэй болно тий. Яг тэр хэмжээнд одоохондоо арай хүрээгүй. Одоо амбирлын даатгал маань одоо үүсээд 2007 оны сүүлчээр бид нар цааш шүрлээ авсан гэдэг чинь 7 дахь жилийнхаа нүрийг үзэж байна тий. За ерөнхийдөө бол 2004 онд яг амбирлын даатгалын хууль маань шинжилсэн найруулгаар гарсан. Яг энэ хуулийн дээр л анх удаа урт хугацааны даатгал гэдэг үг үсэг орж анхны элемент нь гарсан юм байна. Тэрний дагуу энэ компани байгуулагдсан гэсэн үг. А тэрнээс өмнө одоо даатгалчид өөрөө 1934 онд анх үүссэн. Одоо 80 жилийнхаа баг баг үүсч байгаа тийм байгаа байхгүй. Тэгэхээр чинь энэ дээр бол бид нар зөвхөн нөгөө эд хөрөнгийн даатгал дээр үндсэн тулгуур нь явжсэн учраас амьдралын даатгал маань одоо шин тутан байна. Одоо яг иргэддээ хүрчилч байна гэсэн үг. А зүгээр мэдээж энэ бол иргэдэд хэрэгтэй ажил бүтэлтэй байна. Тэрнээс гадна улс орны эдийн засаг одоо яг нэг институшнл хөрөнгө оруулагчийн үр гүйцэтгэх хэмжээнд байлгахын тулд төрийн дэмжлэгийг алдчихгүй хэрэгтэй. Иргэдийнхээ хоримтлалыг дэмж, тэ? Хоримтлал үүсгэх дэмж тэрнээс гадна одоо хоримтлал үүсэх боломж нь олгож өгөх гэдэг юм байгаа байхгүй юу? Даатгалын компаниуд нэг жишг байна л да. Одоо олон улсын хэмжээний том даатгалын компаниуд байна тийм ээ. Тэгэхээр одоо тухайн улсын одоо даатгалын компаниудын бас нэг дарахлаа гэдэг юм уу оршин тогтнох гол баталгаа нь давхар даатгал гэдэг шүү дээ. Тэгэхээр танад одоо мэдээж бас байгаа бах тийм. Олон улсын даатгалын одоо байгууллагуудтай хамтарч ажилладаг бас давхар даатгуулцлах одоо тийм зүйл бол байгаа биз. Бага тийм мэдээж байгаа. Манайх компани анх байгуулагдсанаасаа л хойш өрнө тэр холбооны Германы Мюнхерэгэд маш өндөр рейтингтэй компани олон улсын тэр одоо банк санхүүгийн байгууллагуудад үнэлгээ өгдөг маш том үнэлгээний компаниудаар бол маш өндөр зэрэглэлтэй байдаг. Дандаа AA нэмэгтэй явдаг юм өндөр зэрэглэлийн давхар даатгалын компанид эрслээ давхар даатгдсан байдаг. Тэгэхээр одоо бас айх аюулгүй гэсэн үгтэй. Даатгалын хур хамжийг одоо жишээ нь хүн болвол янз бүрэл байж та одоо нэг сар гэдэг юм уу нэг жилд бол нэлээд гайгүй орлоготой байна. За зарим үед бол ялангуяа нөх хөвгийн өвшөлд бизнес эрхэлж байгаа ажил төрж гүйцэтгэж байгаа хүмүүс тийм байдаг шүү дээ. Жишээ нь малчтын тухай ч гэсэн тийм байна. Авар нэг ноолуурынхаа үед мөнгөтэй болдог, намар нэг мал махны цагаар мөнгөтэй болдог ч гэдэг юм. Тэгэхээр нөгөө даатгалын хураамж одоо янз бүрийн байдлаар нэг удаа гайгүй их өгчдөг, орлого багтаа үед өгөхгүй байж байгаа тийм уян хатан байх нөхцөл бий юу? Эсвэл сар болгон одоо тогтмол тодорхой хэмжээгээр төлөхөр байдаг уу? Тэрийг яаж зохицуулах вэ? За наад чи одоо бас болдог гэдэг нь бас манай нэг давуу тал. Тухайн хүний нэр дээр хоримтлал үүссэн хоримтлалынх нь сан данс нээлттэй байж байгаа тийм. Хүн хизээч тэр хоримтлалтай мөнгө хийж болно. Жишээлхэн бол одоо манай дээр даатгуулсан наран туулын ажилчид жишээлхэн бол даатгалттай хүмүүс байдаг л да. Тэд нар болох үед бас тийм юм байна л да. Одоо 9 сарын хүүхдүүдийн сургууль эхлэхүйэр орлого маш их орж ирдэг тийм. За цагаан сарын дараа ч юм уу орлого аюу хорж ирдэг гинэ тийм. Тэр үедээ ингээд өөрсдийнхөө болцоогоор мөнгө хийждэг. Бус үед бол данс нь байж л байна шүү дээ. Тэрнээс үүш яг чи нэг сар төлөөгөө ингээд цуцлаа ярьлаа гэсэн юм бол байхгүй. Хоримтлал үүсэх даатгалын хувьд. А зүгээр эрсдлийн одоо өвдөх, гэмтэх, бэртэх юм уу амнасаа алдах эрсдлийн даатгал гэж байгаа шүү дээ, тийм. Тэр болохоор бас тийм удаан хугацаар төлөхгүй байх боломжгүй. Ягаад тэгэхээр хүн одоо яг өвдөхөрөө ч юм уу ирж даатгуулчаа, тийм. Одоо нас барсны дараа мөнгө төлөөгөө ирж болохгүй шүү дээ, тийм. Тийм учраас тэрэн дээр бол нэг тодорхой 15 хоног сарын хугацаа өгдөг. Хугацаагаа төлөхгүй байх. Даатгалын төрөл зүйл онцлогоос хамаарах шүү дээ. Тийм, онцлогоос хамаарна гэсэн үг. Тэгвэл одоо жишээ нь даатгуулагчдад ингээд үйлчлэгээ үзүүлж шүү дээ ингээд танах. Тэгээд ингээд үзүүлэхэд одоо яаж хандах шүү дээ. Хэр одоо хөнгөн шуурхаа үйлчлэж чадчихна. Ер нь иргэний үнэлтийг ярил үзүүлэхэд болно. А гэхдээ манад нэг ажиллагаа байгаа. Тэр нь болохоор нөгөө эрсдлийн үнэлгээ хийх гэж нэг юм бэ тийм андрайтинг хийх нэгэд одоо нөгөө хүний чинь юу асуулга авна л да одоо урд нь өвдчихсэн бол одоо хэд хоногийн хугацаатай ямар өвчнөр өвчихсэн тэгээд мессажт орж исэн юм уу гэдэг юм уу тийм эрүүл мэндийн холбоотой тийм асуулга амьдралын даатгал өвч гэдэг юм уу тийм
тамиг татдаг бол өдөрт хэдийг татдгийг ч гэдэг юм уу бас тийм нарийн асуулт очж байдаг. За тэрийг бол манай одоо мэрэгчлийн хоёр эмч ажиллаж байдаг. Тэр эмчнэр манд дор нандра айтин хийгээд тэгээд эрсэл нь бол авах боломжтой гэж үзэх юм бол авдаг. А за хэрвээ асуудалтай байх юм бол нэмэлт хураамж төлөгч юм уу? Эсвэл яг тухайн өвчин хасалтанд тэгч юм уу? Янз бүрийн тийм даатгалын юмнууд байдаг л да. Аргачлалууд тийм тэрний дагуу ажилла. Даатгалын компаниуд ингээд нэг чансаа гэдэг юм уу эренбиг тодорхойлоход нэг хардаг зүйл бол нийт одоо юу гэдэг хөрөнгө тэр сангийн чадамжаас гадна нөгөө нөхөн төлбөр олголт гэдэг юм байдаг штэ тийм эрсэл учирсан үед тэрүүгээрээ танах ер нь ямар шоу байдал байгаа юм нөгөө суудлаа одоо ингээд 7 жил ажиллачихлаа тийм ээ тэр бол бас нөгөө хэрэглэгчтэй илүү доолон болгох тэдний итгэлийг хүлээх бас нэг сайн үзүүлэлт шүү дээ. Тийм. Яг уу зөвхөн тоо хэлэх юм бол мэдээж хоримт даатгалын үйлчлэгээ их олон даатгалын тоо олон байж гэж нөхөн төлбөр адилхан л дагаал өсөн шүү дээ. Тэр бол ойлгомжтой. Зөвхөн хамгийн гол иргэдийг татах тэр тал дээр бол нөхөн төлбөрийн хэр сурхаа олгож гээд хэр их хүндрэлтэй байна. Үнэхээр одоо бичиг баримтыг зөв бүрдүүлсэн тохиолдолд хурдан сурхаалаж чадчихна уу гэдэг дээр л асуудал байна. Манайх бол тэр талаараа бол ер нь нэг номер гэж хэлж байна л да. Тэр үүтэйг л манай эмчнэр бол бүр энд даатгуулагч маань дутуу болон бүрдүүлсэн байх юм бол өөрөө эмгэг дээр нь хүртэл очиод уулзаад юм нь авчдаг эмчнэртэй байн холбоотой утас орч юмсүр ярьдаг тий. Тэрс зүгээр чи ингээд төр тэгэд хэрэгж баргал явуулахгүй тий. Мэдээж хэрэг амьдралын даатгал гэдэг бас бус даатгалын төрөл зүйлээс арай өөр учраас тийм ээ. Онцлог тий. Нилийн онцгой бас мэрхсэн чадвартай баг хамт олон байх хэрэгтэй байна. Энэ тал дээр одоо хүний нөөц танаа боловсөн хүчний чадамж энэ ямар төвшөнд төрсөн. Хүний хаанаас бэлдэж ийн яаж сургаж ийн гэдэг юм мэрэгшүүлж байна. Манайх одоо нөгөө шинэ үүснээсээ эхлүүлээл нөгөө Монгол улсад энэ шинэ байлаа шүү дээ. Бизнесмен өөрөө шинэ хүмүүс маань шинэ бүгд л одоо сурхал тийм зарчмаар явсан л да. Өөрөөр хэлэх юм бол бид нар 2007 оноос хойш бол 5 жил зэрэг бараг сурч байгаа байгууллага гэдэг нэр нэрлэж болохоор явсан. Дандаа гадаад дотоодод хүмүүсээ сургах, гаднаас мэрэгчлэнүүд авчирч энчээ бүр тэр үтгийг санхүүгийн зохицуулт хороотойгоо хүртэл хамтраад сурах тий. Цуг ингэж юм боловсруулах тий. Янз бүрийн дүрм журм юм одоо их олон улсын туршлага судлах тал дээр бол тэг бүх юмныг эхнээс нь эхэлж байгаа учраас бүх юм дээр сурах тий. Барилаад авсан. Манайд яг боловсон хүчний хөдөлгөөнөөр за санхүүч эдийн засгч нар бол дийлэнх хөвийг эзэлдэг. За хуульч байна, актуарч гэдэгт нь математикч хүмүүс байж гин тий. За эмчнэр байгаа гэх мэтчлээ тий. Ер нь хүний одоо амьдралтаа оруулж байгаа хамгийн том хөрөнгө оруулалт юу юм бэ гэж ингээд бодохоор ялангуяа гэр бүл зохиож өр хүүхдээ болсон хүмүүсийн хувьд бол гэр бүлийнхээ төлөө өр хүүхдийнхээ төлөө сэтгэл зүй өндөг шүү дээ тийм ээ. За би нэг шиг нэг хоолнд үргэж хэмсэн тийм ээ. Нэг амьдралын эрсдэлгүй болгочоод нүдэн хэмсэн гэж ялангуяа манай монголчууд өөрсдөө их гэр бүлсэг хүмүүс учраас тэгж ярьдаг. Тэгэхээр тэдэнд л их тохирсон үйлчлэг юм болов уу? Тийм. Одоо хүний хэрэгцээч нэгэд наснаасаа хамаарал өөр байх шүү дээ тийм ээ. Одоо 20 үедтэй хүүхд залуучууд болохоор за 10 дугаарыг төгслэх хэл тэр сургуульд орох хэрэгтэй болно. Сургуульд орно. Өөрөө тэгээд дараад нь гэр бүл зохион тий. А тэгж л нэг орон хэрэгтэй, орон байр хэрэгтэй болно, машин зэрэг хэрэгтэй болно. За тэгээд жоохон амьдрал нь нэлээд жоохон дундарч төвчэн төвчөрд ирэхээр тэтгэврээ жоохон ахиухан авах бодол төрн тий. За хэдэн жилийн дараа тэтгэврт гарна, 10 жилийн дараа, 15 жилийн дараа гараа. Тэгэхэд одоо тэрний тэтгэвэр надад төрөх үү? Би одоо хүмүүсээ санхүүгийн хувьд хараат биш байх юмсан гэдэг бодол төрдөг. Яг тэр болгонд нь бүгд ингэ ойлцчихдаг тий. За ингээд 30 мөчн настай нэг гэр бүл зохиогоод хүүхдтэй болоод ирэнгүүт хүүхдийнхээ сургалтын төлбөрийг одоо нэг сорилтлуулах хэрэгтэй гэх мэтлэн тий. Тэгэхээр ерөөсө хүний амьдралын туршид амьдралын даатгал ингээд яг даагад бүх хэрэгцээг нь хангаад явж байгаа юм. Тий. Амьдрал өөрөө их сургуул гэж үг гэдэг. Тэгэхээр хүмүүс амьдралаас л одоо их сурж эрслээс бид нар сэргийлж явах хэрэгтэй юм байна. Тэнд бэлтгэлтэй байх хэрэгтэй юм байна. Тэрний сэргийлсэн өрөнг оруулалтыг одооноос бэлдэж байгаа юм байна гэдэг ойлгохдаг болсон л да. Түүнийх нь гол хэлбэр магадгүй нь даатгал гэх зүйлийг бий болгоход их нөлөөссөн баг тийм ээ. Тэр дундаа амьдралын даатгал бол үнэхээр зайшгүй юм. Өнөөдөр бас эрүүл сарвал өвчин зовлонгүй гайгүй байгаа дээр ирээдүйд тийм ээ эрүүл мэндийн эрсдлээс хамгаалах тэр зүйлээ хийж байгаа. Гайгүй өндөр тэтгэр авчих. Тэр бүх боломжийг олгосон үйлчлэгэнүүд явуулж байгаа юм байна. Илүү тодорхой мэдээлэл авъя гэвэл тийм ээ ямар хаягаар, ямар утас ширхмсээр холбогдох боломж байгаа. Манайх офисын хаяг болохоор энэ баруун дөрвөн замын Max Mall-ийн Art Colorado Business Center гээд тэр нэг давхарт нь байгаа. За утсаар холбогдъё гэвэл 7011 7784 7113 66 гээд манай даатгалын менежерүүдийн утас байгаа тийм. Хэдийгээр амдирдлын даатгалын үйлчилгээ явуулаад харьцангуй шинэ залуу шинэ тутам байгаа ч гэсэн энэ үйлчилгээ маань энэ 7 жилийн хугацаанд жилээс жил үйл ажиллагаа өргөжиж л байгаа бах тийм ээ. Амдирдлын энэ даатгалаар даатгуулагчдын тоо маань ер нь хэр өсөх хандлагатай байна ирээдүйд. Тэгээ ер нь бол бизнес нөгөө эхэлчих үед нойлоос эхэлсэн шүү дээ бид нар нойлоос эхэлсэн. Тэгээ жил бүр мэдээж хэрэг 2 дахин 3 дахин өссөн хандлагатай байгаа.
За тэр хэмжээгээр орлогоос өссөн тий. За түрүүний тэр нөгөө нэг ердийн даатгалаас ялгаатай шаардлага гэдэг нэг юм хэлсэн тий. Тэн дээр жишээ нь бол амьдралын даатгалын компани тавьж байгаа шаардлагууд нь бас ердийн даатгалаас бас хэд дахин илүү байх шаардлага тавьсан гэдэг шиг юм болоо. Өөрийн хөрөнгөнд тэр дахин илүү байх хэрэгтэй ч үгүй юм тий. Хөрөнгө оруулалтад байршуулах тэг бид нар хүмүүсийн мөнгө хураачаад тэр чин дураараа ирж чинь зарахгүй шүү дээ тий. Тэрийг бас санхүүгийн цэцлэхээр буюу төрийн хяналтанд ор тийм төв банкны бондод тед ч юм уу засгийн газрын бондод тедийг явах хэрэгтэй үл хөдлөл хөрөнгөд тед ч үүдэг юм уу тий. Ингээ бүгд хяналттай хязгаартай байдаг тийм. Эрсдлээс бас давхар хамгаалж шүү дээ. Тэгээд дээр нь эрсдлээс хамгаалж байгаа юм шиг ер нь бол тий. Даатгуулагчийн эрсхийг хамгаалж байна л гэсэн үг. Тэгэхээр одоо энэ хөгжиж байгаа салбарыг төрийн зүгээс бол яаж одоо дэмжих тийм ээ тийм дэмжлэг байгаасаа гэж яг дотор нь ажиллаж байгаа хүмүүс илүү мэдэрж байгаа шүү дээ. Гаднаас нь хараад дүгнэх бол нэг өөр тийм үг байгаа бол тэр боломжтой тань. Тэг яг түрүүний хэлсэн бас давтагдсан л дээ. Одоо эн чинь иргэдэд нэгдүгээр хэрэгтэй нь хоёрдугаар тэр үүссэн сангаар одоо менежмент хийхэд төрд бас хэрэгтэй байж тээ. Тэгэхээр энэ зөвхөн даатгалыг амьдралын даатгалыг салбарын дэмжиж байгаа биш. Энэ зөвөр ерөөсөө нийтдээ нийт агуулгаар нь дэмжих хэрэгтэй байгаа юм л да. Тэгэхээр ерөөсөө гол дэмжих юм бол одоо тэр аргачлал юм уу? Арга гэх юм бол татварын бодлого хөнгөлдөг юм уу, чөлөөлдөг юм уу, эсвэл хойшлуулдаг юм уу тийм юм бол хамгийн ихэнх харагдаад байгаа. Бид нар яг түрүүний хэлсэнчлэн нийгмийн даатгалыг татраар чөлөөлдөг шүү дээ тий. Яг л адилхан хөвчлөг. Ерөөсөө яг адилхан хөвчлөг. Гол нь нэгэн төрийн мэдлэлт нэг нь хувийн компани байна гэдгээр л өөр байгаа шүү. Тэгэхээр яг тийм адилхан зарчмын адилхан юм дээр яагаад тэгэж нэмж болохгүй гэж тий. А тэгээд тэр үүсэж байгаа хоримтлыг одоо тэр улс орны нэн хэрэгцээтэй шаардлагатай байгаа тэр стратегийн хөрөнгө оруулалтанд ашиглаж болохгүй гэж тийм ээ. Тийм л юм л да. Тэгэхээр улс орн гэдэг нэг иргэнээс нэг гэр бүлээс эхэлдэг л дээ. Тэгэхээр нэг чиргэн нэг чөлөө иргэн нэг чөлөө гэр бүл нэг хэсэг чөлөө хүмүүс амьдралаа эрслээс хамгаалж даатгуулж чадж байна гэдэг бол улс орныхаа ачааг хөнгөлж байгаа хэрэг. Тэр юм шиг нэг улс орн ч гэсэн өөрийнхөө эрслийг бууруулж байгаа гэсэн үг тийм ээ. Тийм учраас төрийн дэмжлэг та бүхний ажил бас их байна вэх гэж бодож байна. Тэгээ хүмүүст ирээдүйдээ итгэлтэй тэр сэтгэл хангалуун амьдралыг билгэлж байгаа та бүхний ажил амжилт хүсье. Өнөөдөр бас даатгалын сэдвэр илүү тодорхой ойлголт өгсөн. Ялангуяа амьдралын даатгал гэдэг ярихаар би ч гэсэн бол бас яг өнөөдөр шиг гүн гүнзгий мэдлэгтэй байж чадаагүй. Тэгэхээр олон хүмүүс энэ талаар илүү мэдээлэлтэй болж бүгдээрээ даатгуулцгаагаас бүгдээрээ эрслээс хамгаалчих юм бол хүмүүс амьдралаа илүү ихтэй нэг сэтгэл хангалуун юм надаа тэгээд тэр амьдралыг тэр боломжийг билгэлж байгаа таахын баярлалаа. Баярлалаа. Эрхэм үзэгчдээ студ 4 ярилцлагын нэвтрүүлгийн үрээд өндөрлөж байна. Манай өнөөдрийн зочноор National Life амьдралын даатгалын компани дэд захирал инх тунгалаг оролцлоо анхаарч үзсэн үзэгч таахын баярлалаа.